ер нь бол амьдралаас их тасарсан байна. Одоо энэ ордон дотор аж ахуй нэгжүүдийн хувьд, иргэдийн хувьд, цалингаас цалингийн хувьд зээлээс зээлийн хооронд л явж байна. Гэтэл одоо төсвийн урсгал зардлыг 10 их наяа дээр нэмнэ гэж байна. Тэр хэмжээгээр 2023 онтой харьцуулахад татварын орлогыг 10 их наяа дээр нэмнэ гэж байна. Өөрөөр хэлбэл одоо аж ахуй нэгж татвар төлөгчдийн орлогыг 50% нэмэгдүүлнэ гэсэн ийм одоо тооцоол хийсэн байна. Тэгэхээр энэ ачааллууд бол аж ахуй нэгж дээр ирнэ, иргэд дээр ирнэ. Дээр нь эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгааг ойлгохгүй байна. Нөөтийн өр 2024 оны 6 сарын байдлаар 540 тэрбум болсон байгаа. Энэ ковид юмтай харьцуулахад 3.6 дахин нэмэгдсэн. Мөн татварын алдан хүү торгуультай холбоотой одоо энэ аж ахуй нэгжүүдээр ирж байгаа дарамт 2020 онтой харьцуулахад 3.5 дахин нэмэгдсэн. 70 их найдын одоо торгуулийн төлбөрүүд одоо ингээд тавигдсан байна. Тэр аж ахуй нэгжүүдийн хувьд бол одоо зарим нэг одоо шил энэ ордон дотор чуулган дотор бага хэмжээний юм шиг зардлуудыг төлөө зарим аж ахуй нэгжүүд өрөнд орж 10-20 тэрбум энэ бага мөнгө юм чинь энийг шийдчихье гэдэг байдлаар нэлээд хандчихна. Тэгээ энэний төлөө чирэл аж ахуй нэгжүүд үйл ажиллагаагаа зогсоож байна. Тэгэхээр энэ бол би одоо ягаад ч одоо энэ байдлаа эвлэрэхгүй гэж бодож байгаа. Тэгэхээр энэ төсвийг ядаж 2023 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлтэйгээ буюу 30.5 гэж одоо тооцож байгаа юм билэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл 5.3 их найдаар төсвийг бууруулах ийм санал оруулж ирэхгүй бол одоо энэ төслийг бол дэмжих боломжгүй гэж бодож байна. Тэгэхээр энэ бас энэ төсөв хилцэх явцад одоо гишүүдийн дуу хоолой санал оруулахад бас нэлээд хүндрэлтэй байдгийн байна. Одоо тодорхой хэмжээгээр буулга гэхээр засгийн газар нь өөрөө буулгач оруулж ирээгүй учраас өндөр ороод ирсэн учраас алийг нь яаж хасах вэ гэдэг дээр одоо жишээлбэл тэр нь буцаад үйл ажиллагаанд нөлөөлнө гэдэг байдлаар одоо ханддаг юм байна. Сая одоо жишээл тэмүүлэн гишүүн бас зарчмын зөрүүтэй санал гаргаад санал хураалгахад бас үнжийн энэ нь болохоор төсвийн урсгал зардлыг дээр байгаа бусдаар ажил гүйцэтгүүлэх хэмжээг одоо энэ сүүлийн жилд 2 дахин бараг 3 дахин нэмэгдсэн асуудлыг таньяа гэдэг асуудал тавьж байгаа. Нөгөө талд нь яг яамдууд хэлж ийн л да. Одоо энэ манай ийм зардал нөлөөлнө, ийм зардал нөлөөлнө гэдэг. Тэгэхээр өөрөд бид ерөнхий байдлаар нь хийгээд хулгай их болцоо боломжууд ингээд нэгдээд. Тэгээ ер нь хэлэх гээд байгаа юм гэхээр төсвийн зардлыг буулгахснаар асар олон асуудлуудыг шийдэгдэнэ. Бид нэр энэ татвар нийгмийн даатгалыг буулгаач гэхэд одоо боломжгүй одоо хэцүү байна гэдэг мөртлөө энэ төлөвтэй зардал нэмэгдээд ямар ч шаналт алга. 60% нэмэгдэнэ гэдэг бол нөгөө талд нь татвар төлөгчдийн л одоо энэ ачаал энд нэмэгдэж ирж байна. Тэгэхээр усыг хурал маань ирэх барьж байгаа гурван нам маань амьдралаас тасархаа байна. Тэгэхээр ийм байдлаар бол одоо ордон дотор бол яг гишүүддийн хувьд бол маш цөөхөн байна. Би бас одоо гишүүнийхээ хувьд ардын намыг одоо энэ мөрийн хөтөлбөр ирэх барьж байгаа хэдий ч сан ардчлсан нам хүн намыг бас мөрийн хөтөлбөр дээрээ тусгасан учраас зарим нь илүү барууны чиглэлийн үзэл өрөмтөлтэй нам учраас энэ төрийг жижиг болгохыг дэмжин нөхөй гэж бодчихсан. Гэтэл яг одоо энэ ордон дээр чуулган дээр төсөв хэлцчихэд тойрогтой мөнгө тавиулах гэсэн жижиг сонирхлуудаар хөдөлгөдөж засгийн газрын гишүүд нь хүртэл өөрсдөө одоо чөлөөл зарчмын зөрүүтэй санал болж оруулж ирж тойрогтой төсөв нэмэгдлээр ирж байна. Тэгэхээр энэ талар бол үргэлжлүүлж хатуу байр сууриа илэрхийлнэ. Хэрвээ энэ чигээр олон жил явбал миний хувьд бол энд байх ямар ч утгагүй гэж бодож чаа. Тэгэхээр 2 жил, 3 жил үзээд би цаатална. Хэрвээ энэ өөрчлөлтөө төсвийн энэ одоо талаар амласан мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлж чадахгүй бол би энэ одоо усыг урал одоо хий дэмий гэж байх шаардлагагүй гэж бодож чаа. Тэгэхээр энэ чиглэлээр чадах хүртлээ одоо энэ мөрийн хөтөлбөрүүдийн залхуудын сануулна гэж бодож чаа. Тэгэхээр сонгогчд 4 жилийн дараа ирдэг биш. Энэ хүмүүсийн төлөөлөл энэ парламент дотор бас байгаа юм шүү. Энийг нь сануулсан байгаа юм шүү гэдэг илэрхийлэхийг хүсэж байна.